Наран доор хүмүүс бие биенээ хэрхэн дарлахыг хараад би нэгэн зүйлийг эргцүүлэн бодож эхлэв. Дарлуулж байгаа нь ойловч тэднийг тайвшруулах хүн алга. Дарлан нухалж байгаа хүн хүч чадалтай боловч дарлагдсан хүнийг хинч үл тайвшруулах ажээ. Эрх мэдлээ давуулан ашиглан бусдыг дарж шударга бусаар хандах. Жишээлбэл засгийн газар нь ард түмнийхээ эрхийг хязгаарлах, чөлөөт сонголт, эрх чөлөө, өөрийгөө илэрхийлэх гэх мэтийг хаан богдуулах, ажил дээр дарга менежерүүд ажилчдаа шударга бусаар хандаж, дарамтлах, олон цагаар ажилуулах, цалин бага өгөх, элдв үгэлээр доромжлох. Ингээд харахаар хүнд эрх мэдэл байна. Тэр хүн бусад доор байгаа хүмүүстэй ямар нэгэн байдлаар дарамт үзүүлэх, эрхийг хасах, сэтгэл санаа болон цаашлаад бие махбодод хүртэл хохирол учруулах ийм тохиолдол олон байдаг. Ийм байдалд орсон хүмүүс их байдаг. Дээрэс нь иймэрхүү байдлыг олж харсан ч гэсэн хинч дуурч эсэргүүцэж чаддаггүй. Яагаад гэвэл бид бүгдээрээ эрх мэдлнүүдээс айж булгоомжилдог. Иймээс би аль хэдийн нас барсан хүн амьд байгаа хүнээс илүү азтай юм хэмээн сайшаан бодлоо. Гэтэл наран дор хүн болон мэдлж энэ амьдралын ёрой мууг хараахан үзээгүй байгаа нэг нь болохоор амьд болон өгсөн хүний аль альнаас нь ч илүү азтай ажээ. Ингээд бүх юм ойлгомжгүй. Ийм юм бол хүн болж төрсөн хэрэг юу байна? Гүн ухаантны сургаал нь амьдралын үнэн бодит байдлыг эргцүүлэн гаргаж ирж байгаа ном болохоос биш. Баяр жаргалтай эвэлэр дүүрэн ном биш гэдгийг санаараа. Үргэлжлүүлээд шилмоох, атаархал, чөтөөрхлийн тухай гаргаж ирдэг. Аливаа хүний хичээл зүтгэл, хүч чармаалт болон амжилт ололтын хөшөөрөг нь атаархал болохыг би ойлгов. Гэтэл энэ нь ч бас ойлгомжгүй агаад салхины хойноос хөөцөлдөх мэт үр ашиггүй зүйл болоо. Бусдад байгаа зүйлд атаархахдаа өөртөө байгаа зүйлдээ эсвэл байхгүй зүйлдээ сэтгэл дундуур болох эсвэл бүр сэтгэлээр унах. Бие биенээсээ дээгүүр гарах гэсэн үзэл амьдралын хэв маяг энэ дэлхийгээр дүүрэн. Энэ бол атаархал. Хүний сэтгэл зүрхийг хордуулж байдаг токсик зүйлүүдийн нэг. Тэнэг хүн гараа хөдлөхөөс залхууран суусаар өлсөж өхөн хэмээн зарим нь боддог. Энэ бүлгийн эхний ишлэлд хэлэхдээ шударга бус удирдагчид захирагч болоод бусдыг дарангуулдаг тухай эхлүүлсэн бол 5 дугаар ишлэлдэр залхуу хойрог бусдын гарыг харж амьдарч байгаа хүмүүсийн тухай энд хэлсэн. Гэтэл салхины хойноос хөөцөлдөх мэт утга учиргүй зүтгэсээр үр ашиггүй их ажиллаар өөрийгөө зовоон элбэг дэлбэг хоолтой байснаас гиз дундуур боловч сэтгэл тайван байсан нь эцтэй хожоотой ажээ. Хичнээн өндөр амжилтанд гарлаа гэд сэтгэлийн төгшүүртэй хүний амьдрал ямар ашиг байна? Тэрэнд орвол байгаа жаахан ч гэсэн зүйлдээ сэтгэл хангалуун амьдрах нь жинхэнэ жаргал биш үү? Өөрийн овоохоо өөрт дулаахан гэдэг шиг ажиллаж олсон зүйлдээ сэтгэл хангалуун биш байгаа бол ямар хэрэг байна? Сэтгэл хангалуун амьдрахын тулд ертөнцийн эзний танд өгсөн бүхэнд сэтгэл хангалуун байхыг сурцгаая. Түүнээс ирсэн бүхэнд талархаж амьдарцгаая. Бага зүйлийнхээ талаар гомдлохынхаа оронд таны амьдралд юу хэрэгтэй байгаагаа ертөнцийн эзнээс асууж сурцгаая. Ингэснээр бид ертөнцийн эзэнтэй зөв харилцааг эхлүүлж байгаа хэрэг. Бид зөвхөн өөрсдийнхөө эрх ашигын төлөө ертөнцийн эзэнтэй асууж гуйж түүнийг сонсохч завгүй амьдралаар амьдарсаар байх уу? Эсвэл ертөнцийн эзнэр амьдралаа удирдуулж амьдрах уу? Гүн ухаантны сургаал нь бидэнд иймэрл байх тухай зөвлөж, зааж, сургаж байгаа. Наран доор бас нэг ойлгомжгүй юм байхыг би ажиглав. Үр хүүхэд төрөл садангүй ганц бие хүн нөр их ажиллаж зүтгэн хөрөнгө хураавч сэтгэл нь ханахгүй ажээ. Би хэний төлөө юундаа инх үзтгэн вэ? Өөрийн биеийг ингэтэл зовоохын учир юу вэ гэдэг асуултыг тэр хүн хизээч өөртөө тавихгүй байж. Энэ нь бас л ойлгомжгүй бөгөөд үр ашиггүй зүйл мөн аз жаргалгүй зүтгэл гэж үүнийг л хэлнэ. Эрх мэдэлтэй, эд хөрөнгөтэй байх нь буруу биш. Бусдаас дээгүүр эсвэл доогуур амьдралаа гэд буруудах юм байхгүй. Хамгийн гол нь байгаа бүхэндээ сэтгэл хангалуун байж, ертөнцийн эзэнд талархаж, түүнд таалагдахаар амьдрах, цаашлаад бусдыг хүндэлж, бусдын төлөө амьдрахыг хичээх хэрэгтэй. Бидний их эзэн Есүс хэлэхдээ та нарын дунд хамгийн чухал нь болох дуртай хүн бусдынхаа зарцсан болох хэрэгтэй гэсэн мөнхийн эзэнтэйгээ ярьцгаая. Мөнхийн эзэн минь бусдыг дарлахын тулд биш, бусдад туслахын тулд, дэмжихийн тулд танд таалагдахаар амьдрахад нь бидний амьдралыг та удирдаач. Есүсийн нэрээр бид гуйлаа. Амен.